Сайн байцгаана уу бүгдэд нь. Би дахин өөрийгөө танилцуулъя. Миний нэр Бямбал Рокко. Энэ удаагийн шууд дамжуулалтын бүх цагийг нэгэр болон хоёр үрлийн чифрийн шижинэн хүмүүст зориулахыг хүсэж байна. Хэрвээ ядаргаагаар хөл бадайрах, ойр ойрхон хийх цангах, цусан дахь сахарын хэмжээ өндөр байх зэрэг шинж тэмдэг илэрч байвал цаашид яарлаа хэрэглээрэй. Мөн чифрийн шижингийн хүндрэлээс санаа зовж байгаа бол цаашид бол Японоос гарлаа. Цусан дахь сахарын хэмжээг бууруулах юм бөгөөд Филиппинийн ар балгайдсан, зөвшөөрөгдсөн. Энэ нь байгалийн гарлаа бөгөөд чифрийн шижинтэй хүмүүс аюулгүй. Би цаашийг нэг жил гаруй хугацаанд хэрэглэсэн. Одоо би хоол хүнсээ зөв идэж, авин унаж чадаж байгаа бөгөөд цусан дахь сахарын түвшин маань уураа болсон. Тиймээс энэ бүрэлдэхүүнийг бүхнээ хуваалцахыг хүсэж байна. Би цаашийг хэрэглэснээр ердөө 10 хоногийн доор үр дүн мэдрэгдэнэ гэдгийг баалж байна. 10 хоногийн дараа ойр ойрхон шээх асуудал зогсно. 30 хоногийн дараа гар хөл бадайрах мэдрэмж арилна. Харин 40 хоногийн дараа цусан дахь сахарын түвшин нь уураа болно. 2 сарын дараа би бүгдэд мэдэгдэж байна. Анх цаашийг туршиж үзэхээсээ өмнө миний биеийн байдал маш муу байсан. Нэг удаа миний цусан дахь сахарын хэмжээ 280 мэгдэл хүрч байсан. 280 мэгдэл. Шөнө ихэвчлэн цангадаг байсан. Гар хөл минь мэдээ алдаж байв. Бие минь ядарч ямар ч хөчхүү болчихдог байсан бол ихэнхдээ хийх ёстой ажлуудаа цуцлахад хүрдэг байлаа. Үнэхээр хэцүү үе байсан. Гэхдээ би цаашийг хэрэглэж эхэлснээс хойш бүх зүйл өөрчлөгдсөн. Зөвхөн хоёрхан сарын доор. Үүнийг хэрэглэснээр би дахин цангах, гар хөл мэдээ алдах, ядаргаа зэрэг шинж тэмдгүүдээ мэдрэхээ больсон. Цусан дахь сахарын түвшин минь уурч ердөө 2 сарын доор бие минь сайжирсан. Бүр эмч нар хүртэл миний хурдан эдгэрэл, эмийн хэрэглээ багассанд гайхаж байсан. Тиймээс чихрийн шижинтэй бүх хүмүүст би яарлаа туршиж үзэхийг зөвлөж байна. Одоогоор худалдан авсан хүн бүр авин хөнгөлөлт болон бэлэг авах боломжтой. Хөнгөлөлтөөс гадна бэлгээ. Тодорхойлбол, хэрвээ агийн хоёр хайрцаг авбал нэг хайрцаг үнэгүй дагалдана. Харин гурван хайрцаг авбал хоёр хайрцаг үнэгүй. Дөрвөн хайрцаг авбал гурван хайрцаг үнэгүй дагалдана. Харин таван хайрцаг авбал таван хайрцаг үнэгүй дагалдана. Илүү ихийг авбал илүү ихийг авах боломжтой. Энэ хямдралаар багц ердөө 99 ширхэгээс байгаа. Хэрэглэх боломжтой. Тиймээс яараарай. Би олон захиалга ирж байгааг харсан бөгөөд эдгээрийг Андрес, Кристин, Пьер нар зориулж баалгаж болсон. Индиго гурвыг худалдаж ав, хоёр комбо аваарай. Лиза Панаборо дөрөв авбал гурав үнэгүй багц захиалсан. Сильвия Давро дөрөв хайрцаг захиалсан. Жасмин гурав хайрцаг захиалсан. Памбу авах хайрцаг захиалсан. Арник мөн авах хайрцаг захиалсан. Захиалгаа баасгажуулахын тулд эдлийн хэсэг утасны дугаараа үлдээгээрэй. Мөн бүх захиалга үнэгүй хүргэхэд хамрагдана. Чихрийн шижинг эмчлэхэд зөвхөн уламжлал аргууд болох хооллолт, дасгал хөдөлгөөн эсвэл зөвхөн эмээр эмчлэх нь хангалтгүй. Тэр ч байв ба үүгээр дуусахгүй. Эмийг удаан хугацаагаар хэрэглэх нь элэг болон ясыг гэмээх сөрөг нөлөө үзүүлж болзошгүй. Тиймээс би үргэлж хүн бүр эдгээр уусдаг шахмалыг цаашид хэрэглэхийг зөвлөдөг. Цааш нь чихрийн шижинтэй хүмүүс тусай. Мөн энэ нь хүндрэлээс сэргийлэхэд үр дүнтэй. Миний хүндрэлүүд элэг болон ясыг гэмээж болзошгүй. Үнэхээр аюул аймшрай. Гэхдээ хэрвээ асаав шиг хэрэгслвэл энэ нь танд эрүүл байхад хангалттай шин мэжээс өгнө. Мөн чихрийн шижиний холбоо аливаа асуудлыг даван оолоход туслана. Амор Сауши аюулгүй эсэхийг асуусан. Сауш нь ховор ургамлын гарлай байгалиас гарлай туршигдаж баллагдсан Филиппиний эмийн хяналлын газраар зөвшөөрөгдсөн найрлагай. Тиймээс би үүнийг аюулгүй, үр дүнтэй гэдгийг баалж байна. Энэ нь таны биед ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлдэггүй. Удаан хугацаанд хэрэглэсэн ч гэсэн, ялангуяа Японы дэвшил технологийг үйлдвэрлэлдээ ашигласнаар цааш хурдан үр дүн үзүүлдэг. Өвчнүүдэд ердөө 10 хоног л хэрэг. Шөнө ойр ойрхон шийх гар хөл бадайрах, ядаргай зэрэг шинж тэмдгүүд аажмаар багасдаг. Мөн цусан дахь сахарын хэмжээ аажмаар авуурчиж байна. За, ямар байна вэ? Жинхэнэ саушиг сонирхож байгаа хүмүүс. Сэгдлийн эсэг өөрийн оосны дугаараа үлдээхээ маравцай. Би олон амжилттай захиалга байгааг анзаарсан. Грисэл Тарлак руу аван хайрцаг захиалсан байна. Нинан Комбо багт захиалсан. Гурвыг авч хоёр үнэгүй хайрцаг Тарлак руу илгээгдсэн. Арнольд мөн Комбо багт захиалсан. Хоёр худалдаж аваад руу үнэгүй хайрцаг аваарай. Тан хоёр хайрцаг захиалсан бол Жюльен. Мөн Билл дөрвөн хайрцаг захиалсан байна. Хоёр болон үүнээс дээш хайрцаг авсан бүх худалдан авагчид бэлэг авах болно. Илүү их авбал илүү их зүйл авах боломжтой. Зөвхөн өөрийн дугаараа сэгэлдгийн хэсэг үлдээгээрэй. Ингэснээр цаашид зориулсан тусгай үнийг авах боломжтой. Дивооны асуулт бол үүний үр дүнг хэр удаан хугацаанд харж болох вэ? Би 8 жилийн турш чихрийн шижинтэй байсан. Бүтээгдэхүүний үр дүн хурдан эсвэл удаан гарах нь тухайн хүний эрүүл мэндийн байдалд шалтгаална. Гэсэн ч би хэлсээр байна, чихрийн шижинтэй хүмүүс цаашид хэрэглэвэл заавал эерэг үр дүнг харах болно. Та 10 хоногийн дараа өөрчлөлтүүдийг мэдэрч эхэлнэ. 10 дахь өдөр гэхэд байнга шээх шинж тэмдэг арилна. 20 хоногийн дараа гар хөл бадайрах нь багасна. 40 өдөр өнгөрөхөд таны цусны сахар овгороо болно. 2 сарын дараа чихрийн шижингийн хүндрэлээс айх хэрэггүй болно. Ингэсээр байгаарай, цаашид хэрэглэх нь таны цусны сахарыг овооржуулахад үнэхээр гарцаагүй маш сайн ус болно. Энэ шууд дамжуулалтыг үзэж буй чихрийн шижинтэй бөгөөд цаашид авах эсэхтэй эргэлзэж байгаа хүмүүст би бүгдэд нь худалдан авахыг чин сэтгэлээсээ зөвлөж байна. Би үүний үр нөлөө нь тэгдэг бөгөөд цааш үнэхээр үр дүнтэй гэдгийг та бүхэнд ба эсэгээр хэлмээр байна. Зөвхөн 10 хоногийн доор цусны сахарын өндөр түвшин эсвэл чихрийн шижингийн хүндрэлээс санаа зовох шаардлагагүй болно. Хүлээж байгаарай, Жулианы асуулт байна, ийм үү? Цаашиг хэрхэн хэрэглэх вэ? Уухад амархан уу? Цаашиг хэрэглэхэд маш энгийн. Намайг шиг завгүй хүмүүс ч гэсэн зүгээр л гол таблетыг авч усанд хийж уусгах хэрэг. Таблетыг бүрэн дуустал нь хүлээгээд дараа нь шууд ууж болно. Маш тохиромжтой бөгөөд их цаг авахгүй. Би өдөр 2 сахин уудаг. Нэгийг нь өглөө, нөгөөг нь орой. Маш амар. Бараг л жүржийн шүлс шиг. Уухад маш амархан. Жаахан чихэрлэг амай.. Энэ чихэрлэг аманд чихрийн шижинээ хүмүүст зориулсан усгай амлагч юм. Тиймээс аны цусны сахарыг нэмэхгүй. Үнэндээ саа шиг овмос хэрэглэх нь анд үнэхээр туслана. Би харахад олон хүн захиалав өгч бай. Жог Ки Бисинда Жако нар аль хэдийн захиалчихсан. Надад игэс хүлээсгэсэнд чинь баярлаж бай. Би дахин хийсэхэд оригинал соши авахыг хүссэн хүмүүс нь их болно. Сэргэдэхийн хэсэг өөрийн мостон дугаараа үлдээхээ бие мараарай. Зүгээр л сэргэдэс дээрээ оостон дугаараа бичээд үлдээгээрэй. Игүүл аныг 100 жинхэнэ буй хүн хүлээн авна гэдгийг би баалж байна. Одоо хэрвээ соши худалдаж авбал хүн бүр аймгийн хөнгөлөлт болон болсон бэлэг авах боломжтой. Ялангуяа хоёр хайрцаг соши авбал нэг хайрцгийг үнэгүй дагалдуулж өгнө. Гурвыг авбал дахиад хоёр хайрцаг үнэгүй авна. Дөрвийг авбал гурван хайрцаг үнэгүй дагалдана. Эсвэл тавыг авбал таван хайрцаг үнэгүй өгнө. Илүү ихийг худалдаж авбал илүү олон бэлэг авах болно. Тиймээс коммийн хэсэгт уусны дугаараа бичээрэй. Мөн жинхэнэ сошиг хямдралтай үнээр авах боломжтой болно. Хямдралын авах хязгаараа бол яараарай. Бүгдээрээ.